Монгол Улсын Их Хурлын дарга зандаг хүүгийн их болоод өнөөдөр үндсэн хуулийн цэцийн тухай болон үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн төслүүдийг Монгол Улсын ерөнхийлөгчийн хүний эрх хуулийн бодлогын зөвлөх өнөр баяр өргөн барьлаа. Монгол Улсын үндсэн хуулийн цэц түүний үйл ажиллагааны эрх зүйн өндэс болох үндсэн хуулийн цэцийн тухай хуулийг баталснаас хойш 20 жил. Үндсэн хуулийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийг баталснаас хойш 15 жил дагаж мөрдсөн байна. Энэ хугацаанд Монгол Улсын төр нийгэм эдийн засгийн харилцаанд гарч буй шинжилэл өөрчлөлт, хөгжлийн хурдц, нийгмийн шаардлагын үүднээс шүүх эрх мэдлийн бусад байгууллагын нэгэн адил үндсэн хуулийн цэцийн үйл ажиллагааны эрх зүйн үндсийг шинжлэн боловсромгүй болгох шаардлага зүй ёсоор тавигдсан байна. Түүнчлэн дэлхийн дахины төлөвшин хөгжиж буй үндсэн хуульд ёс, үндсэн хуулийн шүүхийн үс нэмэгдэж буй үүрэг, хөгжлийн чиг хандлагад нийцүүлэн холбогдох хууль тогтоомжийг өөрчлөн сайжруулах үндэслэл бүрдээд байгаа хэмээн үзэж уг хуулийн төслүүдийг боловсруулжээ.